Чинь Өртөө явж байсан, хэдтэй цэгч явж байсан. 68. За, хөдөө аж ахуйн техникум төгсөөд агрономч болсон юм уу? Агрономч. Тий. За, тэгээд Хүүсэл юм байлээ. За, тэгээд ямар ажил хийж байсан юм? Агрономч хийж байгаад манай баруун турууд агроном тэдэн сум хариуц агроном хийж байгаад тэгээ манай төрүүд дээр байгаа сүүл шээрэн болохоор шилжиж ирээд морин станцад олон жил хийж байсан. Тэр агроном хийж. Тэгээд сүүл хөдөө ирээд мэргэжлийн ажил. Тэр нь чи одоо таны тавтай гэж байгаа тийм үү? Тэгэхээр энэ чинь 60 оны хүн хүүхэд байж байгаа тийм үү? За, сайхан байгаа ч. 59 ч юм уу? Ёо, мэдэхгүй л мэдэх юм. 59 60 он. Мэднэ мэднэ та. Мэдэхгүй биш, мэдээл яриад байгаа ш. Морин станц. Сайхан гэдэг энэ асуугаад байна. Одоо мал асуугаа. Тэглээ. Хоёр мөр алдсан. Хэн? Сая нэг жаахан хүүхэд. Тана дэрээ. Хал ахаарай. Нэг сар. Та чи ерөнхийдөө хэдэн онд нэг үргүүлсэн гэдээ яриад байлаа. Хэдэн настай байхдаа үргүүлсэн гэдэг идэг үлээ. Яасан? Өргөө айлд үргүүлсэн гэд нэг яриад байлаа үгүй. Үргүүлээгүй аа, өнгөрөөл хойд ээж хүнтэй суугаад бид нар ах дүүгээ бараад явал өчүүрээсэн. Гурван хүн гурван тийш явсан. Аа, тэрийгээ тэгж хэлээдсэн юм уу? Манай ах сургуульд явсан Сүхбаатарыг ээжийн дүү аав байсан. Би тэр бүдүүн дойд одоо тэр дөр замбгийн чинь аав ид. Аа, тийм. Байж би дөрөв төгссөн. Харин тийм нэг юм хэлээдсэн байхгүй. Тэгэхдээ та өсөхдөө энэ одоо Элбэг доржийн ээжтэй хамт нэг гэрт өссөн гэд түрүү яриад л. Аав нь. Аа, аавтай нь. Аа, за. Элбэг доржийн аав чинь манай хойд ээжийг дагаж ир. Би ээж манай аав хоёр хүүхэдтэй ингээ гурван хүүхэд нэг гэрт өссөн. Тэгээ манай ээжээс миний дүү гараад тэр урчны очихлоор нас барчхаад олдохгүй. Түрүүнд би очдог байсан чинь. Тэр л ээжд. Цэрэнд ээжид өссөн. Тэр л ээжид бол би мэд. Тэгээ отоороо тэр гурван хүүхдийг олж уучих гэж явдаг хүн байдгүй чадчих явж чаддаггүй. Цаахгүй баг. Аягаа ээж маань гэсэн сайн харчаад. Өчи дуудаж сагсан таргийн идүүлсэн талын нөхцөл сагсан сүүг нөхөрсөн чи сүүгөө зөлгөө таргнаа хагасыг хүртэл над энэ хэрэг алдгаа. Нөхөд одоо энийг яах вэ? Ийм энийг камер юм уу юу юм гээд үзээд түрүүхээс суух болчих. Нөгөө чи өхөр салцаар сүү хөтчлээр учраа алхаа байсан юм байдгүй тэгээд. Цаг чинь давгүй явж байна уу? Цаг сайн явж байна уу? Яа, түгээс ярих юм байна уу? Гიშгэ ярина. Ярьж байна. Тэр хоёр гарах гэж байна гэдээ ярьж. Гიშгэ юу? И тэр маа Хурдл. За, болчтой. Надад бас тоглох нь охин тэр гүргэлж. Хоёр аавынхаа юм идэх байх тий. 5 6 цагийн үед очин байж гэж байна гэж шүү. Мондороо намайг. Аа яа, ээж байж. Аа, тоогоо хурдан күрээ тэр. Чи түрүүлээ гүйчих унаа олдох байлгүй гэсэн илгэрсэн. Чамайг оролдож явах. Надаар оролдож. Энд чи гаягаа яа цай хийж өг. За ээж өг. Ачуулнуудаа мэрхүү. Туяа чамайг их зарна. Тэр цагаан төвпөд ээж өг. Над шар усаа нааш нэ тэр. Танай хаагуур өлждөг байсан. Өлжиж зусдаг байсан дээр үед. Манай бодойдоо сургууль сууж явах ч билүүд үйлддэг. Сүүлд нь Бодгой морин станцад хөдөө гараад нөө сургууль аяад морин станцад билүүгээр их хэдэн жил үлдсэн манай тэр бодгой. Би чи тэр айл айл дээр явж явж хорвоо дэлхийг авсан хүүхэдтэй хүм. Бодгор л гэж манай аав ах байсан. Чанар ах чи юу хаана хаана гэдэг лээ. Тэр Бодгорлийн чил манай ах тэр цаг авсан да. Ой, ээж дараа. Бадма тэр аягаа ээж тавдаг. Би чам цай хийдэггүй тийм. Үгүй би цаахгүй. Туяа даягаа гоох юм тэр Сая гэртээ цай ууж ууж байгаа. Энэ хоёр төлөө тайр болноор чамайг амраахгүй нүд төлөө тайруулаад төсөөдөлж Яа яа. Хажуудаа тийм тамир ор дээрээ өгдгөө байгаад одоо яана. Тэр таны хойд ээжийг нэр нь хэн гэдэг лээ? Цэсэм. Цэсэм. Маалаа. Манай хойд ээж дээр танган дэгжин авгаа байсан. Тэгсэн кин көөрөө түмэн жиргээ дээр үдэн захиргаар бичээч байсангүй гэж ярьдаг юм байл шүү дээ. Юу тасаг багт. Бичээч хийдэг. Манай ээж. Аа, бичээч байсан гэж. Дээр үе бичээч ямар янзын юм байсан, гараараа л гэдэг бичээд байсан. Гараараа л. Тийм, гараараа л бичдэг байсан. Гараар 13 оны бичээч байсан шүү дээ. Та хоёр байраа солиоц чи. Ойрхон суугаад байна. Бичлэгэнд дуу чинь чангаар. Юу хийж байгаа юм бэ? Бичлэг бичээд байх шүү. Аа? Бичлэг аваад таныг. Энэ муухай юмнаас уу? Үгүй, дууг нь бичиж байхгүй. Аа. Муухай юмнаас уу? Өчигс миний дан дээр хайчээ. Тэр хаяр тайлсан юмсан олдохгүй. Өсөө самсан юм уу тэмээ? Бас хашир хэрсүү байна. Дуу нав дуу чи юм аяа гэхтэй болдог. Энэ тэгээд бичлэг нь энэ хүүхдүүд чинь дараа нь үлдэх юм байхгүй да яриа. Тэр бас хэрэгтэй байхгүй. Дээл нь хаавны дээлийг олоод өгч. Ээж дээлийг олоод өгч. Миний дан дээр одоо тэр наа чи тайлсан юм ал авдарлуу чихээ ичих үзээдхэж ягараа. Муу дан улаан Баар хийсэн чихээ ичсэн. Салтай. Тэр дойлоо гэдэг чинь таны наах зах юм уу? Наах зах. Наах зэгч л. Наах зэгч үү? Байлаа наах тэр Биш ээ, дойлоо гэж. Дойлоо. Биш ээ, та дойлоо гэж ярьсан шүү дээ. Дойлоог нь би ярьсан гэж. Аа. Дойлоо гэж ярьсан шүү дээ. Дойлоо хөө юу? Дойлоо хөө. Дойлоо хөө чи ямар юм наахгүй би чи жикээгийн хүргэн гэж. Хоошоо туяа. Жикээгийн нөхөр. Биш ээ, таны очиж өссөн гээд байгаа. Та замгын аав Дор цөрнөө. Тий. Тэр чи харин тэр баавагийн хүргэн тэр дулмын нөхөр байхгүй юу? Замбаг гарсан юм. Замбаг ланаг олон хөөхгүй тэд нар. Нах зэгчл болно нах зэг хүүхэн чи тийм ээ? Тийм ээ? Дээл. Тэр цагаан савнд наад чи нарийн хүчтэй байх байлгүй. Наадахын чим сүгөө үзэлгүй талыг аваа очирч наад ирэг болж болчих. Дулмын хүүхд чинь баавагийн хүүх юм чинь нах зэг ихч болно гэдэгтэй. Тийм байна. Тэр бүдүүн дойд чи баавагийн хүргэн байсан байхгүй юу? Бүдүүн дойд. Бүдүүн дойд баавагийн хүргэн тэгсэн мөртлөө манай хүүхдээ аавтаа авгана байсан. Харин тийм. Хөдөлөө тэр яриад байгаа би гайхаад тийм. Манай аавын төл байсан шүү дээ. Хадам аав. Тийм үү? Тий. Манай хүүхдийн аавын авгах нь авгах. Би мэдэг болов уу? Биш ээ. Бүдүүн дойд. Гэхдээ тэр бүдүүн дойдоо гэдэг хүн чинь эдний нөхөртэй хамаатан байж болох байхгүй. Яагаад гэвэл эдний Тэр ямар нах зэх чинь одоо хүргэн ах нь шүү дээ. Тэгэхээр тэр ямар ч хамаагүй. Ямар ч хамаагүй. Яг манай төрөл хүмүүстэй суусан байхгүй юу? Тэгэхээр манай өвгөний авгахын харах уу. Аа. Энэ тэгээ болоод нөгөө авгаалдаг нэр жинхэнэр хоёрыг бас давхар давхар яахгүй л тий. Их бас тэр чинь их бодол. Одоо тэд цаг хийдэг хөө. Хинэ. Хөөх. Ээж нэш айдын цай авахгүй нэш. Аа? Ээж игдээ. Чи шихэрхээ сөөхэх үү минийх үү? Энэ сөөх наа чи хүчтэй байна уу? Зүгээр. Тэр танай бичлэг аваад Сүүнээс бичлэг наа. Бай ши би чи үгүй юу? Үгүй битгий сандаргаад дэлтэй. Байснараа л байж байгаа юмыг заавал тэр чинь ямар зурагтаар гаргах гэж сөөхий гэхлээр яагаад байхгүй юм яриад. Яг гээ өөрсөндөө үлдэх юм чи тэр хамаагүй. Тэр хамаагүй юм. Юм бусдад Тэр гоё штэ. Тийм биш байхаараа шал тэнэг болчдөг юм аа. Тэр чи баавагийн ёстой хүргэн байсан шүү дээ. Ээж тэгээд Хүргэн байсан. Мэн идэт шодно. Мат. Тийм юм да. Цааш тавьчих маа. Би авахгүй. Маа үгүй хайш би. Мат. Яг үгүй авцаа л байна. Чаа уугаач. Би их мэдгүй жирэж байгаа чи мэдэхээрээ зэрэг одоо гарлаа. Хөл нүцгэн Тэр кин Эргээ даантаа сууж ирсэн чинь тэр дойжийн авган дийтэх гэсэн ээ. Аа. Орой атайхан хоёр хэсэг чи баавгийн хүүхдүүд зөндөө олон хүн гарч ирээд байгаа. Одоо бадаа гэж ямар сайхан хүүхэн байсан юм дуусан. Ээ мэдч. Чи Тэгэхгүй хоёрхан байсан гээд тэгтий Би мэдэхгүй. тэгээд зөндөө юм гарч ирээд. Тэгдэг юм байлээ. А таны тэр нөгөө нэг цэсэм ээж чинь дараа нь. Цагаан хайрханд очсон гэлөө. Шалтай. Баруун Энэ хэдийг энэ хэнтийн хойшлуулж Аа? Баруун түрүүд. А, баруун түрүүнд. Баруун түрүүд наа зүүн. Тэгээ очоод ямар хүнтэй суусан гэлээ? Энэ баруун түрүүд наа натур хорол гэдэг. Натар хорол тий. Одоо тэр цэрэн дэлдээ суул натар хорлон цэрэн дэлдээ гэж яваа даа. Тийм ба. Манай аав ёо. Тэр бүр сургууль төгсгөөд, бүр баг сургууль төгсгөөд хотод дэмс төгсгөсөн. Нөхөр нь жон гэдэг байсан юм аа. Цэргийн дарга байсан да тэр нөхөр нь одоо тэр хэвээр байж байгаа. Хойд гэрт орж болохгүй. Тэрэн дээр алтан чи ялгаа. Тэгэхээр таны Цэрэн дэжид гэдэг дүү чинь таны хэдэн настай байхад төрсөн юм? Намайг долоотой байхдаа би долоотой аав нас бараад аавтай тэрэн дэжид гуравтай аав төрсөн. Манай аавтаас бол 4 жил болоод гарсан юм шиг байлээ дээ. Би гурав би ээжийгээ мэдэхгүй чи хэдтэй байсан бэ? Цэрэн дэжид чи эмэгтэй юм байна тий? Эмэгтэй. Тэр гурван хүүхдийг л олж уулзах чаддаггүй, одоо хүүхэд нэг жаахан гомдолтой дээр байсан даа. Тараг бараг өшөө тэр дөрөв хүүхэд тараг. Чи энийг байна уу тэр нойлын утсан дээр хатгаж байгаа юм чи. Яаж гоо. Тэр Цэрэн дэжид нь хэдэн хүүхэдтэй гэлээ? Гурав гэсэн. Гурав хэн хэн гэсэн? Хоёр эмэгтэй нэг эрэгтэй гэсэн билүү? Гэсэн тий. Хоёр эрэгтэй, хамгийн том нь Бямба гэсэн. Гурван хүүхэдтэй юм билээ. Нөгөө хоёрыг мэдэхүү нэрийг? Бэрс аа үгүй. Сүхбаатар тэр Болормоо өөрөө бас гурвуулаа юм гэсэн байхаа бас. Тэд гурвуулаа гэж ярьж билээ. Тэр залуу тэгэл күртгэр хоол идэл нэг цай уугаад явчихсан. За хэн Цэвд оржгоо олох дээр юугаар агрономчоор морин станцад ажиллаад байсан. Цэвэвдэрч биш чи манай хүн шүү дээ. Үгүй одоо би Цэвэд орж байгаа тухай дэлгэрүүлчих гэж байна. Цэвэвдэр чи ерөөсөө тэр юу хөдөө аж ахуйн юу сургуульд явбал тэр мэргэжлээр ажилласаар байгаа л өнгөрч байгаа. Тэтгэвэртэй гарсан. Малын зоо, их эмч зоо л юм байл. За техник нэг юм ярьдаг байсан шүү дээ. Тийм дээр үе тийм. Тэгэхээр чин түрүүн агрономч гэж ярьсан шүү дээ. Одоо чи манай хүн л агрономч хийж байгаа сүүлдээ тийм болсон гэхгүй юу? Сүүлдээ зоо техникч болсон юм уу? Тийм манай түрүү. Би танай хүнийг л яриад байна одоо. Үгүй. Би түрүү ахыгаа өөрийнхөө хүнийг ярьсан шүү дээ. Үгүй танай хүнийг одоо дуусгах гээд байна. Манай хүн нэг агрономч хийж байгаа л сүүлд нь нярав хийгээд л өнгөрсөн. Агрономч олон жил хийсэн үнэндээ. Нярав хийж байгаа гэж ямар нэр байсан хэвдэггүй. Мал зохицуулах, мал юу яах дан тийм мал аж ахуйн тийм л ажилласан. Кэлтүүдийг хийх шиг. Тэгээд тэтгэвэрт гарсан. Тэгээд одоо 5 жилийн өмнө гэдэг чинь хэдэн жилийн өмнө гэсэн байх нь? Тэтгэвэрт гараал тэгээд. 15 он шүү дээ одоо. 2010 онд юм бай тий. Манай хүн одоо 5 жил болж байгаа. За хүүхдүүд ээ энэ хоёр хэсэг тайчваа. 50 таны суудаг юм уу? Угаад мартунаас сайж юм юу. За одоо Тэр ер нь тэгтээ байна бас нэг дүр төрхийг яриулчвал зүгээр. Яагаад тэгэхээр бичлэгэнд байхгүй юм чи хойд талын хүүхдүүд нь одоо юуг байхгүй. Зан араншин онцлог. Цэвэд оржгооны талаар хүүхдүүдээс нь асуугаад нэлээн дэлгэрүүлчмээр юм байгаа. Аа бас тийм байх. Нутаг орондоо энэ биш ээ. Тийм гаргууд хийдэг юм хүмгээд энэ тэр хүний онцлог бас их байгаа. Ичээ чинь бичлэг нь байхгүй болчих жоох байхгүй. Тэгэл. Хоохрын гуд бараг нэг гуд бөө тэд нь хадаш байхгүй тэд. Тийм. Танай хүний нэр чинь хэн билээ? Дорилгосүрэн. Дорилгосүрэн тий. Тэгэхээр Дорилгосүрэнгийн талаар ер нь хүүхдүүдээр нь жоохон яриулаад юу хийж байсан. Тэгээ зураг мураг нь байгаа штэ. Тийм. Тийм, Дорилгосүрэнгийн талаар ерөнхийдөө бас нэг жоохон сайн хүн байсан гэдэг хүмүүс мэддэг юм билээ. Нутаг орондоо зан характерын нэг онцлог, одоо нэг хэлдэг үг мүг юу байгаа ш тэр хүн чинь нэг хүнийх нь онцлог. Тийм, Дорлог Сурангаан талаар ерөнхийдөө тусад нь жоохон хамгийн хэлдэг үг нь юу байсан гэл те. Тийм, наад зах нь тэгээд тэр зан аашийн нэг онцлог байгаа ш. Бас нэг үлдэх юм шүү дээ те. Үг тий. Байдаг юм уу? Зан ааш даруухан олонтой нийцтэйгээр хүн олж ирвэл манай гэрийн хүн л байгаа. Бүр ёстой нэг юу ч хүн байж байгаа л. Олон нийт одоо юутай байсан. Тийм. За, тэрийг дахиад хүүхдүүд интерес дэлгэрүүлье те. Олон тачтай байлоо. Дорлог Сурангаа тухай нэлээн дэлгэрүүлэх хэрэгтэй. Онгийн би яг ярьснаар нь гаргацаа. Одоо Цэвэгдорж гэдэг нь юу юм бэ? Энийг ёстой тэр Туяа тодорхой хэлэх байхаа тий. Туяа их сайн ярьж өгнө. Туяа сайн ярьж байх Цэвэгдоржийн тухай. Тэгээд эмэгтэйчүүд нь юм мэдэхгүй. Тийм үү. Энийг Туяагаас асууя. Наа чи юу хийж яасан, яатан дээр ажилласан манай Туяа та нарт зүгээр. Тийм, тэд нар намтраа мэддэг байлгүй те. Манай Туяа туучид. Хэн билээ энэ би нэрийг нь одоо хүртэл олохгүй шин. А? Буджаргал Бубаа гэд дуудаад хөөхөө. Харин тийм. Тэгээд мэдэхгүй Бубаа гэд. Нөгөө том нь хэн гэдэг байгаа бол бас тогтоосон. Энд байгаа тийм. Нэртэй бүр байхгүй манайд. Харин тийм. Цэнтхорол тэгээ хэн гэд дуудаад байлаа. Тэрийг бол би Цонхоо гэж. А, Цонхоо гэдсэн тийм. Манай хүн дээр ангаад нэг хөгшин хүн байсан. Тэрийг Цонхоо цонхон дээр суусан ялаа Цонхоо гэд нааддаг байсан. Тэгээ тэр хэвээрээ Цонхоо болчих. Аа тийм. Цэнтхорол. Нэг юу гэлээ. Энэ тэр охин Цэнцэрэн Цэцэг гэд дуудчихсан одоо бас нэр байхгүй. Аа. Сандгүй дээ. Далай төлхөө хитэн байв. Цовдлуулсан. Зүгээр, зүгээр. Тэр лам юм болов уу? Дээшээгээ. Дээшээгээ. Тэр бүр нийтлэж байгаа юм. Тэр нь Тэр бол 20-од оны үе л үед харна шүү дээ. Юм уу наг цолоо явчихж байгаа юм бол одоо нэмхийнхэн нь дүү мүү л байх. Бид нар чинь нэмхийн хүүхдүүд дахиад Би ч ёстой бага өчөө оцорсон болоо бүр мэдэх юм. Харин манай ах хон гат нэг юм мэдүүлж л нэг юм болсон бас. Ёстой мэдэх юм байхгүй. Танаас гурав ах юм байна тий. Гурав ах юм байна тий. Ах чинь танаас. Тийм байх. Гуравтай яраа хоёр хэвтчихсэн юм шүү дээ. Тогтохгүй тогтсон юм гэлээ. Тэгээ битээ тогтдоо тэр дараа миний дараа амарчхаас болчихсон гэсэн манай. Өмнө нь одоо хэд бүтэлгүйтсэн юм бол юм бүтээгүй нь. Яаж мэдв вэ? Бас тийм л байх л та. Ээжийнхээ төрс мэдэхгүй юм чи юм огшин үлээгээ мэдэхгүй. Өмнө нь хэд төрсөн юм бэлээ мэдэхгүй. Манай ах айлын цай уудгүй, нүүдлийн цай уудгүй тийм күлцээрч дээр үдэ тэг нэг юм хүн болсон юм бэлээ. Аа бүр их нэлээд хэд гарсан юм гэсэн. Нэлээд хямгадж ижил тэг болсон байна шүү дээ. Тэгээд нүүдлийн цай уухгүй гэдэг чинь. Тийм нүүдлийн цай уухгүй. Үгүй янз бүрийн юмнаас бузар авчихна гэдэг байхгүй тийм болоо. Аа тийм. Тийм цай уудгүй бэрх байсан юм бэлээ. Бүх юмнаас яагаад байхгүй хамгаалаад байхгүй. Ээж байгаа тэгээд алдчихсан. Шингэн цай уух гэдэг. Хасан цай уух. Таны толгой молгой одоо гайгүй байна уу? Өчигдөр ууланд бариулаад ирсэн үгүй юу та? Гिचний сая нөхлөө тогтож. Өнөө тэр Зураг хэрэгтэй шүү дээ. Тэв заа уучаа зүрхсээ даралтныхаа аймыг уучаа тоо тэтэр маань уучаа чүмэр уучсан. Гурвыг уучихсан. Та нойрнд гайгүй юу? Гайгүй. Харин өглөө их аажуухан босдог. Би энэ хоёр доо ширүү өргөөд нойр хүрдэг болсон. Өглөө харин тэр 8-аас өмнө битгий бос гэдэг. Чука ахаа чинь битгий тэгээд яагаад гэдэг. Нөгөөдөг чинь 5 6-ад босоод тэгээ гараа. Одоо энэ жил энэ гэсгнэр хангираад байх өөрөө дургүй хэрэг одоо их гэж л. Цай цүүк бас уг нь удалгүй байхгүй урд мэдэн чи яа. Өөрсөйгөө босон 4 5 гэдэг. Одоо тэтгэс сайхан болгочихжээ. Тэр хоёрын нэг ямар хөтөлж ярьж байгаа зургийг аваад тааш нуугдаж байгаа. Тэр хоёр уу? Энэ баба цанга хоёр. Хаана байгаа? Талаас ирж байна. Аа. Талаас ирж байна. Нуугч харагдalгүй. Хаана байгаа? Наа чи ирж байна. Аа тийм байна. Ирж байна. Яг гүтлээ төрөлгсөн одоо хойхор яатлаа тэр хажуугаар. Сүүлд нь нэг харахаараа ямар ямар номхон ямаа. Хөгшин ямаа байхгүй гинэ дарс хийсээр байгаа. Өдөө ямаа гэнэ.. Та тааруулаад гэж гэж. Ойрхон гомсаа юм байна. Наад мод унах бол эндээс Машин нухад байсан. Цогоо. Сүүл уяаг юм. Эндээс биш. Ямаг аав. Айгуу өрлөөд байсан юм байх. Би энэ хоёрыг төлөөнд явж байгааг чарсан. Хэдэл явсан юм. Ямаг аав гэсэн. Би түрүүн та хоёр явган хүртээд. Энэ одоо тэгээ шинэ уснах. Тэндээс биш. Та нар дээс аваа явчих биз дээ. Юу юм наа доотор. Ай хөө. Өөрөө өдөржиж. Яа дөө өөр өөр. Ой, хаа хоол идэхгүй юм уу? Хоол идсэн шүү шүү. Идээ байгаа мó? Өлсөөд ингээд хоол идсэн. Юу арай хүн. Надаа харуулаад руу. Юу гэсэн үг вэ? Өөрөө болж. Орж ир. Ямар аймар Чи цаана. Би нөгөө Эргээд. Шуураад байдаг нь хайшээ. Хөл нүцгэн. Та нар л өөр өөртөө. Тэгээд ер нь бол ингэнэ нэмэх гэж одоо нөгөө гурал аавна юм уу да. Тийм, нэмэх гэдэг хүн 8 хүүхэдтэй байсан гэсэн. Тэгээд Түмбаяр гэдэг нь Баавай гэж нэрлэдэг хамгийн том нь Базар арагчаа Бэлтрэг тэгээд дахиад хүүхдэд нь Дулан гэж байх шиг байгаа юм тий. Одоо хэнээс сонссноор бол Тогоогоо сайхан. Зэна агчаар сонсноос бол тий энэ сая сонссон, өмнө сонсоогүй. За дараагийнх нь Батбаяр Айна гэдэг тэр одоо дахиад нэг эрэгтэй хүүхэд байсан. Тэр болохоор манай буурлаа. Тэр Батбаяр манай буурлаа болохоор Цэрэн найдмад Цэрэн чимэд Цэрэн найдмад гэдгийг Зэна гэдэг бас тэгдэг. Хоёр охинтой Жобоо гэдэг нэг өргөмөл хүү өргөж авсан ийм гурван хүүхэдтэй байсан. Тэгээ дараа нь Үнэрхүү гэж охин байсан гэж байгаа. Үнэрхүү Ядамдорж гэж хоёр хүн. Тэрний Дашталам гэдэг охиныг Зэна агч мэддэг юм билээ. Өндөрхангай дээр нэлээд байсан. Аа тийм нугаа тэр. Тэгэхээр одоо энэ тэр Дашталам Нугаан цэрэнгийн хүүхдүүдийг та нараас жоохон тодруулна. Та угаа тийм. Чимэд очир гэж нөхөө байсан. Тэрийг одоо бас хаана байгааг мэдэхгүй. За Чимэд очир чи манай ташгүй дүү хаан зэрэгтэй. Чимээлээ. Аа чимээлээ. Янжмаа юм шиг байгаа юм жинхэнэ нэр. Би багтан өцөө гэдэг нэртэй одоо хөгшинтэй хоёулаа самсан хүүхдээс бид нар хүүхдийг мэдээд байгаа. Хаана бас юу аа? Хүрээний нүд. За дараа нь байлаа гэдэг хөгшин одоо Ажаахүү гэж үгний өгөндөө ингээд гэр бүл энэ болохоор Дуламжав, Дуламсүрэн, Дайсүрэн, Цэрэнлүн гэдэг дөрвөн хүүхэдтэй. Тэр Дуламжавны Зэна агч дээр Америкт байхдаа ирсэн юм билээ. Лалаа. Лалаа. Лалаа юм уу? Тийм, энэ тэдний байлаа гээд энэ ээж нь одоо энэ танай ээжийн эгч юм шиг байгаа. За тэгээд Найрхүү гэж хүн, Цагаач гэж хүн, Найрхүү гэдэг хүн нэг эрт нас барсан. Цэвэгдорж гэж хүү, Зэна гэдэг охин энэ хоёр байсан гэж байгаа. Одоо энийг л ингээд энэ Цэвэгдоржийн хүүхдүүд тэгээд ингээд энэ Дорилгосүрэнгийн хүүхдүүд хоёроос энэний цаашаа задарсан бид хоёр асууж авч явах юм. За дахиад Отгон гэж нэг охин байсан гэж байгаа. Тэр нь болохоор Гарамжав юм уу, Гарамдорж юм уу нэг хүнтэй сууж байгаад Данзан гэдэг нэг хүүхэд гаргасан. Тэгээ өөр айгүй эрт нас барсан. Гизгээ Данзан гэдэг. Тэгээд энэ хүн их эрт нас барсан гэсэн. Энэ Найрхүү Отгон гэдэг хоёр Нааш гэдэг байгаа. Тэгэхээр одоо энэ Найрхүү гэдэг хүний одоо үр хүүхэд нь л та нар явж байгаа шиг байгаа. Тэгээ бид нар түрүүн энэ Зэна агчаас жоохон асуусан чинь. За Зина эгчийг өөрөө ингээд өөрөөс нь асууж байгаад ерөнхийдөө жоохон бид нар нэг 1940 онд төрсөн юм уу гээд тий. Оо тэгэхгүй миний Тэгээд Цэвэгдоржийн ах нь 3 ах гэдэг байгаа өөрөөс нь. Тэгэхээр 37 он байх гэж таамаглаад за тэгээд энэ Доржсүрэнгуй энэ Зина эгч хоёр болохоор 1956 онд гэр бүл болсон юм уу гэж ойлгосон өөрийн ярианаас. Зөв үү? Тийм байх аа. Тийм. За тэгээд аав нь цагаач гэж хүн байсан. Тэгээд нөгөө ээж нь нас барахад Цэсэм гэж хүнтэй гэр бүл болсон. Тэгээд дараа нь энэ тийм Цэсэм гэж хэлсэн сумын бичээч байсан. Тэгээд Цэвэгдорж ах бид хоёрыг аавыгаа дагаж одоо энэ Цэсэм гэдэг хүнтэй ингээ хоёр талаасаа нөгөө талаасаа Сүхбаатар гэдэг хүнтэй Цэсэм гэдэг хүн ингээд хоёр талаасаа суусан. Тийм, тэгээд тэр нь тэр Болормаагийн аав гэдэг. Тийм. Тэгээд ингээд энэ гурав нэг гэрт өссөн. Тэгж байгаад аав цагаач 7 настай байхад нас барахад эдгээр болохоор зэрэг дойлоо гээд дойдоо гээд Дойдсүрэн гэдэг гэсэн ахынхаараа ерөнхийдөө дамжиж өссөн. А нөгөө ээж нь болохоор зэрэг Цагаан хайрханд бишээ баруун түрүүнд очиж Хатар хорл гэдэг хүнтэй гэр бүл болсон. Тэгээд аав цагаач хойд их цэсэм нарын дундаас Цэрэн чим гэдэг Цэрэн Дэжид дижид гэдэг дүү төрсөн тий. Тий, эцэг нэртэй дүү Цэрэн диждийг болохоор нөгөө Цэсэм ээж нь аваад тэгээд өөр суманд Натур хорл гэдэг болсон. Тэгээд Цэрэн диждийн хүүхэд гурван хүүхэд байх хэвээр. Хамгийн том нь Бямба гэж охин, хоёр дүүг нь бол сайн мэдэхгүй гэдэг байгаа. Тэр мэдэхгүй байгаа. За ерөнхийдөө өөрийнхөө талаар юм хэлсэн. За хэний Доржсүрэнгуайн талаас болохоор цэргээс ирээд нэг одоо курс мурс сураад нэг боловсрол эзэмшээд агрономч болж ирээд тэгээд тэр сумандаа баруун туруунд байж байгаа дараа сумандаа морин станцад агрономчоор ажиллаж байгаа. Манай эдний аав шиг. Тий, ажиллаж байгаа. Тэгээд сүүлд нь бас сумандаа нярвын ажил хийж байгаа зүтгүүртэй гарсан. 2010 онд бурхан болсон гэсэн. Энэ дээр нэмэх юм одоо та нар хэлэх. Яг аавын чинь төрсөн он болохоор хэлээгүй. Тэгэхээр аав чинь яг хэдэн он төрсөн гэж бодлоо одоо Доржсүрэнгуй? Ээжээ. Аа чинь Өө би савтай миний бэ. Үгүй хамаагүй. Зүгээр байдгаараа байж энэ харин дэмий юмнуудыг хасчихсан дэмий бичлэгэн дэмий юм хасчихсан шүү. Доржсүрэнгуй болохоор хэдэн он төрсөн гэж боддгийн. Жисэн мөлий. Одоо 2010 онд хэдэн настай болсон юм? Хэн? Аа. Аа 73. Нүгнэ. Аа Аа 31 оны. 30 30 31 он 31 онд гэж. За 30 31 он. 31 онд бол төрсөн хүн юм байна 7 тийм. сард төрсөн гэж ярьдаг. Тэгээд одоо нэмж яах юм байна уу? Энэ нөгөө агрономч хийж байгаад гэдэг дээр өөр тодорхой. Энэ яг тэрэг Тэр үржил станц үржил станц гэдэгт ажиллаж ижил тэгэл одоо агроном одоогор бол зоотехник ч юм уу тийм л юм л одоо хийж байсан гэдэг чинь тийм шиг бол. Сав суулгаад Үржил станцад ажиллаж байсан. Тий, тэгэл сүүлд нь энэ бригадын няро тоо Нэг жижиг тул бэлтгэл ингээд бас юу Дандаа бүх хийгээ байж бодроо жагар байхгүй. Тэгээ жижиг тул. Тэгээ бэлтгэл ангид няро хийж байгаа хүмүүс. Одоо бэлтгэл ангид тэгээд Тэтгэвэр бараад. Тэтгэврдээ ороод тэгээд төв дээр байж байгаа л. Миний болохоор Өөр ингээд энэ дээр юм та нарын мэдж байгаас. Тэгээ ерөнхийдөө тэр 10 оны намар өнгөрсөн юм авч тийм үү? 10 тийм. 10 оны 10 оны намар юм байна. 8 сарын тийм байна. Манай Буурлаа болохоор тэр 59 онд хотод шилжихдээ нөгөө энэ дүүдээ их санаа зовоод Зина эгчид дүүгээ минь охин ингээд одоо нэг хүчин амьтан үлдсэн гээд их санаа зовдөг байсан. Тэгснээ харин их сайн хүнтэй гэр бүл болчлоо гээд одоо бас яг санаа зовох нь арай багалаад гэсэн юм байна гэсэн. Тэгээд аав чинь ерөнхийдөө нэг хүмүүс нэг тийм сайн хүн байсан гэсэн юм дурсах юм билээ. Манай аавд өндөр Олонтой тий. Нэг Тий, тэрийгээ тэгээд бас дурдчихгүй тий. Нутаг усандаа нэр хүндтэй. Ээжийн тал чинь их тэгээд их олон юм байхгүй. Тэгээ өдөрч хоёр юм чинь тэгэл. Одоо гэдэг хүүхдүүд нь байна ээж. Одоо тэгээд 8 хүүхэдтэй гэж байгаа тий. Тэгээд одоо 8-ын л асууж авах гээд л байна да. За аав чинь бол ер нь нутаг усандаа нэр хүндтэй их олон түмэнтэй тиймэрхүү хүн байсан гэдэг.. Энэ хөө та энэ мат байсан гэж мат тусдаг. яригддаг юм байна. За, тэгээд одоо яг ингээд нөгөө хүүхдүүд тэгэхээр одоо яг ингээд юу авчи. Хамгийн том хүүхэд нь хэдэн онд төрсөн юм байх вэ? 59 он, 1959 онд. 1959. Жилийг хэлчихвэл зүгээр бас. Хаач. Нямбата юм тийм. Хүү охиныг хэлнэ шүү дээ. Хүү тий. Ийшээ харж байгаад хэлээрэй. Дараагийнх нь даваас. Одоо ширэн нямбын дэлгэрүүлээд ярьчих. Яг Гүвдийн жагсаач. За, гүвдийн жагсаач. За, хоёр дахь нь болохоор Даваа сам. Охин. Даваа самба. Хэдэн оны? 61 он. 61 оны. 61 оны хүртээ тий. За, гурав дахь нь Дараагийнх нь Шерав Дорж. Хүү. Хэдэн оных байх вэ? Хоогор чинь хэдэн оны вэ? Хоогор юутай бэ? Хонхор чи юутай вэ? Хүмүүс яадаг нэрийг Шерав Доржийг хохор гэдэг юм уу? Хонхор. За, хохор. Тэр юутай нь хамт ирчих юм биш. Тэрнтэй. Луута. Луута гэхээр 64 Давгаад 64 он. 64 оны луутай юм байна. Энэ чинь хүү. За, дөрөв дэх нь Цэнцүрэн. Охин. Цэнцүрэн. Авгаалдаг нэр нь. Цэнцэг. Манайхан хоёр луутай. Цэнцэг гэдгээ. Хотод байгаа гараад идэв. Цэнцэг. Энэ хэдэн оны? Мичтэй. Мич чинь 68 оноо тийм ээ. Тийм баг. Мич. За, тав. Тэгээд Тэн болдог юм байна. Батболд. Нохойтой. Батболд. Нохойтой. Нэр нь юу гэдэг лээ? Болдог. Болдгоор болдог. Болдог. За, энэ болохоор хэдэн оны хүү? Нохойтой. 70. 70 он. Нохой. Бүлээн 70 За, зургаа дахь нь. Тэгээ Болдогын доод чинь Сэн торл. Бүлээн. Зонхоо. Сэн торл цонхоо. Цонхоо. Хүү юу? Манай нөгөө энд байгаа юм хтэй. Цонхоо юутай? Хэдэн оных юм? Үхэртэй юм уу? Үхэртэй. Хэдэн оны? 73 оны. 73 оны үхэр. За, дараагийнх нь Баян мөнх. Баян Баян мөнх хүү луута. Хэдэн оны? Гутал хоёр танаа хайчаа байсан. Энэ манай энэ 5 оны. 77. 7 оны юм. 77 оны луутай. Луу юм. Луу. Авгаалдаг нэр. За, авгаалдаг нэр. Баян мөнх бабэ юм уу? Бэбэк жанжин. За, бабэ. Бэбэг хураан. За, дараагийнх нь Дараагийнх нь Буд жаргал. Буд жаргал. Бубаа гэж Энийг барь. 80 оны. 80 оны. Бубаа 1980 оны Бич. Бичин. Ингээд 8 уу тий. За, одоо нөгөө хүү ширв нямбан Одоо тэр ажийнх нь эхнэр тэгээд хүүхэд гээд товчхон хэлээ явчихна. За, нөгөө нэгт ширв нямбан эхнэр хэнтэй хэдэн онд гэр бүл? Мөнх цэцэгтэй. Мөнх цэцэгтэй. Мөнх цэцэг. 83 он. 1983 онд хэвлэсэн. Одоо эдний хүүхдүүд Гурван хүүхэд. Гурван хүүхэд. За, нэгдэх нь Ариуна. Ширв нямбан Ариуна байх нь тийм. Ариуна илүү ариун. Ариуна. За. Хоёр дахь нь Ариуна хэдэн оны? 85 он. 1985 он. Хэдэн явсан? За, Ариун бол. Түшээ уртаг байгаа. За, хоёр дахь. За, энэ юу гэдэг ямар нэршилтэй хүүхэд вэ? Ариуна. Одоо Манай айлын бэр болсон хөдөө малтай. Малчин. Малчин гэдэг. Ингээ гэрчээ ичлээ. Имэ янзын болцоо. Хоёр дахь нь Ариун бол. За, Ариун бол хэдэн оны? 86 оны. Авгаалдаг нэрнүүдийг хамт дандаа яваад байгаа. Мартууц байхгүй юм. Наадах чинь ууг. Эхнийх нь хэлээгүй шүү. Гэж За. Эхнийх нь хэлээгүй шүү. Тэрийнх нь Ариун. Анаа. За, энэ ямар юу? Наа чи бас мал малж байгаа. За, малчин. За, гурав Нэг Ариун чимэг. Одоо ингэж. Энийг ийшээ хийчих. Анч банчтай хоёр. Энэ хэд он? За чи 89 он. Ариун чимэг охин тэр 89 оны Охин. 89 оны юу хийдэг вэ? Тэгээ одоо энэ банкнд Төрийн банк. тээлбэр хийж байгаа. Задалж байгаа юм. Охиныг За, ийм гурван хүүхэдтэй. За, ширүүн юм ямар мэргэжилтэй юу лээ? Ийм малын эрхэмч. За, малын эрхэмч. Ямар сургууль төгссөн, хэдэн онд? 88 онд дээд төгсөөд 80 79 онд Ховдын хөдөө аж ахуйн техникум төгссөн. 79 онд хөдөө аж ахуй төгсөөд 88 онд хөдөө аж ахуй төгсөөд. Хотын хөдөө аж ахуйн техникум техникум төгсөөд дахиад 1988 онд хөдөө аж ахуйн сургууль хотын одоо их сургууль төгссөн. Малын яг мэргэжлийн юу гэж боддог юм? Малын эрхэмч. Малын малын эрхэмч. За. Хэн нөгөө Мөнхцэцэг. Мөнх цэцэг. Ямар мэргэжилтэй хүн бэ? Няба юм уу? За, Мөнхцэцэг Няба. Худалдааны техникум төгссөн. За. За, ийм байна. За, дараагийнх нь Шээрүү За, энэ Цэвдорж гэдэг хүний тухай дараа нь Туяагаас нэлээд тодруулчих байх тийм. Тийм ээ. Аль дахиад ач уу? За, тэр бэлдсэн гурван хүүхэд. Дахиад ач зэв нэрчиг өөрсдийн хүүхдүүдийн нэрч. Хоёр охин нэг. Дахиад хүүхдүүдийн үү? Ариуна хэдэн хүүхэдтэй юм? Ариуна гурван. Гурав. За, хэдэн настай хэн хэн юм? Айд. Ариуна. Ариуна инкубатор. Инкубатор 7 настай. 7 настай. Хүү. Тэгээд нөгөө мэйлийн очихгүй. За, инкубатор 7 настай, хоёр дахь нь Инкмэн. Инкмэнд. Инхмэнд хэдэн настай? 6 настай. 6 настай. Гурав дахь нь Инх амгалан. Инх амгалан 3 настай. 3. 3 настай. За, ийм байна. Нөгөө ариун балгийнх хоёр хүүхэдтэй. За, ариун балгийн Эрдэнэ бол Маа. Юу мэдэхгүй. Эрдэнэ 5 настай. 5 настай. Ариун Тэр нөхөр нь хичээл байсан. За, ариун балгины хүү, ариун эрдэнэ охин. Ариун эрдэнэ охин хэдэн настай вэ? Ямар боо. Инкубатор хүү тий. Инх мэнд хүү, инх мэнд охин. Инх амгалан хүү. За. Ариун чимгийн Ариун чимгийн хоёр хүүхэдтэй, хоёр охинтой. За. Ариун Өөрийн соломон гэх. Наа чи арай нэг илүү. Энийг одоо Дөрөв настай. Хөөе. Хоёр. Сая хөхөө. Би хоёр их. Миний хум За, ингээд Илүү хийж. Одоо шийрүүд орчин. Одоо юу За, шийрүүд орчин. Мэри тэр очиж юу гэж байна. Шээрүү чи одоо 8 дугаар анги төгсөөд тэгээд байж байгаа цэрэгт явсан байх. Тэр төгсөөл хогч тэгэл хайчууд өөрөөсөө За, энийг өөрөөс нь асууя тий. Ширүүд Гадаа орчин. байж байгаа. За. За өөр одоо бага нь хэн Батболд. Байгаагаас нь одоо Байгаас нь за Батболдын байсан байсан шүү дээ. Батболд. За яах За энэ чи Болдог гэдэг байгаа тийм. Таал. За Болдог хэнтэй хэдэн онд гэр бүл боллоо? Тэгшээ. Тэгшүүнта хэдэн онд сонсгол ажиллаж. Одоо 9 30. Чи энд сууж. Одоо 9 30. За тэгш буян. Иш иш. Аа тэгээд сууч. За хэн билээ наашаа. Тэгш буян хэдэн Хэрэг маа. За тэгш буян хэдэн онд гэр болсон? Танаа их. 3 3. За гэр бүл болсон. За тэгээд энэ хэн Батболд ямар мэргэжилтэй юу хийдэг яадаг гэдэг юм бэ? Батболд анхны барилгын сурсан. Ямар мужаанаа байсан юм. Манай хөгшин Дараа чи бэлтжээ. Анхны барилгын тэмцэл төгссөн мужаан мэргэжилтэй тийм. Ахаа одоо хаана ажилладаг билээ? Одоо сумын төв дээр. Сумын төв. Шатахуун төв станц. Сумын төв Шатахуун төвөг станцад ажилладаг тийм. Тэгш буян ямар мэргэжилтэй юм. За хүүхдүүд. Цэрэн долгор. Одоо гоод цэнт. За Цэрэн долгор. Батболдын Цэрэн долгор тийм. За энэ хэдэн оны хүүхэд? Охин уу? Тэгээ хэдэн оных юм? 2090 юу 93 он. За энэ охин одоо юу хийдэг вэ? Хаана юу? Сургууль төгсөж ирсэн. Ямар сургууль? Соёл урлагийн. Та удгүм энэ тараг марагт айгуугаараа хүүхэд. Энэ хин энэ одоо хэний цээ вэ? 2015 Мөнгө цаа ус юм уу? Төгссөн. Юугаар гэнэ? Бүжгийн багшаар. Та та тав тав юу очих юм. Бүжиг бүжиглээ үзүүлээ тэгч шүү. Буцаавс. За бүжгийн багшаар төгссөн. Одоо хаана юу? Чи цаа уу? Төгсөж ирээд байж. Ирээд ирээд байж байна. За. За өөр дараагийн юм уу? Анагаах ухаан анагаахын сургууль. Нэр нь Цэрэн долгор. Дүүрэн үү? Гэж Цэрэн долом. Цэрэн долом Маттуу албан. За бодгоо идэх юм уу? Сав олж өгье. Хэдэн оных вэ? 94 94 оных. Тулгын юм уу? Хүүхдийн өдөр шааруу бэлэг мэт. Ма цаа уу. Цаа угаат юм. Ма. Ухааны Анагаахын шинжлэх ухааны. Над их Ишөө. А ишөө. А иш оо. Эмшүүс гэдээс одоо А иш уу болсон уу? А иш уу. У У И О За. О А У И. За. Одоо дөрөвдүгээр курст орно. Оюутан. За. Эд нар нөгөө нэг гэр бүл болсон салбарласан аачтай байгаа юу? Байхгүй. За. Гурав дахь нь Гурав дахь нь Тэргэл бол. За энэ болохоор чинь тэрний охин. Тэр болохоор охин тийм. чадаагүй. Бол Эр Хэдэн оны? 2005 оных. 2005 оны. Их юм бодох. Барьж байгаа орсон. За энэ юу хийх вэ? Яаж байгаа орсон? Хам шиг үү гэж байна. За одоо ингээд энэ Батболдын хүүхдүүд болсон уу тийм? Батболд. За өөр хэнийх байгаа вэ одоо байгаа нь? Баян мөнх. Баян мөнхийнх үү? За Баян мөнх. Тэг тэг. Хүүхдээр ч Бүгдийг л бичүүлнэ. За Баян мөнх чинь хэдэн оных вэ? 77. Анх хэн нь хайр зарлж суусан гэж шүү дээ. Тэрийг сайн Тэрийг Манай дүү болохоор манай авгаа гууж байгаа суусан Тэгээ сайн яриад бичиж аваач. байдаг байхгүй. Тий, тий. Тэгээ надаа манай бэр юу гэж ярих юм бэ? Үнэн. Манай энэ чинь За Баян манай баб зүгээр ирмэж тагсаар байгаа сууц. Баян мөнхийн эхнэр хэн дээ? Отгон баяр. Отгон баяр. 79 он. Салдаггүй байсан чинь манай ааваас. 1979 оны. Ара өрөөсөө ашааны цаг магаар зүгээр дуудаад баб гаргаад Баян мөнх ямар мэргэжилтэй? 8 төгс. Юу хийж одоо? За Баян Отгон баяр. Би бас зүгээр л За хүүхдүүд нь хэн Шинэ туяа. За Онцлог Миний хүч нэг оны. шинэ чинь. Шинэ туяа охин уу? 14 хүрч юм Охин шинэ чинь. хэдэн 2001 оны. 2001 он. Тэгэхээр энэ сурагч уу? Сурагч. Хэддүгээр ангийн? Одоо Одоо 10 дахь. За. Тэгээд болор туяа. Болор туяа. 2003 он. Бид байгаа нөгөө түрүүний нэг. Охин уу? Охин. 2003 оны сурагч тий. Сурагч. За. Тэгээ Мөнх-Оргил. 3 дахь нь Мөнх-Оргил. Хүү. 2009. Ээжийн хүү бага залуу гэдэг нь үү тий? Мөн үү? Баян хүн. За. 2009 он. 2009 он. 6 настай одоо сургуульд. 6 настай. Одоо ижил суугаа. За, ингээд 3 тий. Тэг ингээд ингээд Энд оргоо хоёр чинь цоо. Бопа танилцуул байж. Өөр хэн байгаа За вэ? одоо чи Цэнт хорол. Дараа л дараа. Цэнд горол. Цэнт хорол. Уг нь сая манай өмнө Цэнт хорол. Шэрэд доржийг нөгөө байхгүй гадаа байхаар нь дараа нь асууя гээд тэгсэн тий. За яг он нь байгаа юм төлөрсөн. За, байж байгаа юм чинь тий. Одоо хэн Одоо цэнд хорол. За, Цэнт хоролч охин тий. Тий. За, Цэнт хорол. Нөхөр нь урд нас нь. Хэдэн оны тэр хэлж. Хэдэн онд гэр бүл болсон юм? Мэдэхгүй одоо. Угаан Намайг чи Ээж мэдэхгүй. Гэр бүл болсныг нэ. Ээж байхгүй одоо. Ээж мэдэхгүй. Та нар чи харьцаа гэж мэдж байгаа биз? Баан дадгаа чи Манай нөгөө хэдэн том хүүхдийн хэдэн настай тэр харьцаа. Та хоёрын гэр бүл болсон уу? 70 2093 онд уу? 93 онд суусан. Мэдэхгүй тийм байх. Би мэдэхгүй. Би бүр тогтоод. Хүүхд гарсан. 93 онд гэж. 93 онд суусан гэнэ. Урд насны гэнэ. Энэ 70. 93 онд ирсэн гэнэ. Яг адилхан хийж байгаа. Өөрөөс нь асуух юм. 93 онд л үстэй. Суусан уу? Тэгээ охин За, Цэнт хорол юу хийдэг хүн бэ? Энээс авах уу? Ажил хүн. Ямар мэргэжилтэй? Ажилчин гэ. Ажилчин. За. Нөхөр урт насан. Цэнт хорол ажил. Коч одоо гагнууч магнууч жолооч. Коч жолооч. Цэнт хорол оёдол. Цэнт хорол үүлэн дуран гэдэг байгаа үстэй. Аа. За. За, хүүхдүүд нь. Яа, ганц хүнтэй. За, хэн бэ? Эрдэнэ туяа. Эрдэнэ туяа. Эрдэнэ туяа хэдэн оных юм? Бариул бариул. 2000 оных. 2000. Чич байгаа чич байгаа. Шинэгэр нэг их ч юм. Тийм нэг ч. Тэгээ одоо сургуулийн юм уу? Сурагч юм байна. Сурагч. За, Цэнт хорол юм байна. Аа, эднийх Бод жаргал. Бод жаргал. Бобод дуудаж яаж юм. Манаар үгүй. За, бод жаргал өөрөө байж байгаа асуучихаар тий. Тань цай уугаа чи дүүрэн цай. Чадсан байна. 80 он. Тодорхой хийж За, 80 оных. 1980 оны. 80 онд. Иргэцэн. Үзэн юм уу? Ирээр хэлдэг юм уу? Ирээр. Иргэцэн. За, хэдэн онд Иргэцэн л гэдэг байлгүй хэнийг. Иргэцэн гэж одоо. Өөр иргэцэн Иргэцэд маа сайн юм уу? Бод иргэцэн дорж Бод жаргал. Бод жаргал гэнэ Бод үгүй. жаргал. Жаргал чи гэнэ. Пүрэв жаргал юм уу? Пүрэв жаргал. Өө тийм шүү дээ. Ээж энэ тэр За, Пүрэв жаргал охин хэдэн оны билээ? Хэдэн оных вэ жаргал? 2000 2000 юу 2 оны. 2 оных юм. Тийм байх. Чамаас нэг дүү лөө. Охин сурагч. Сурагч юм байна. Тэгээд Тэлмүүн. Хоёр дахь нь Хоёр дахь нь Тэлмүүн. Тэлмүүн те. Тэлмүүн. Миний Тэлмүүн. Хүү хэдэн оных билээ? Хүү. Тэлмүүн хэдэн.